орж ирж байна. Тэр нэг 2-3 сар нэг ганц нэг асуулт байна. Тэгэхээр байнгын хороо улсын хурлаас бол улсын хурлын гишүүдийнхээ ажиллах боломж нөхцөлийг хангаж өгөх үүрэгтэй. Ялангуяа энэ хууль тогтоох, хууль санаачлах, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих энэ ажилт нь бол одоо бүрэн дүүрэн дэмжлэг үзүүлж ингэж ажиллах учиртай. Энэ агуулгаараа бас энэ хуулинд 3 үртэл байнгын хороонд орж болно гэдэг юм санал орж ирж байгаа байна. Энийг бол дэмжиж байна. Ялангуяа манай гишүүдээс нэлээ өргөн хүрээнд эрчимтэй ажиллая гэдэг саналууд бас нэлээ гарч байна. Тэгэхээр энийг нь ингэж хангаж оруулж ирж байгаа нь зүйтэй байна гэж ингэж үзэж байна. За улсын хурл бол хууль тогтоох, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих бол үндсэн үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо энэ удаагийн байнгын хороодын энэ хуваарь бүрэлдэхүүн яг бүтцэн одоо ингээд засгийн газрын хэрэгжүүлэх үйл ажиллагаар бол одоо хит хутгалдаж оромгүй байгаа юм. Тиймгүй орж ирж байгаа гэж бас бодож байна. Байнгын хороодуудын ажлын чиг үүргүүд бас давхарцах юмнууд бас гараад байдаг юм. Өнгөрсөн дуршлагуудаас харж байхад манай байнгын хорооны асуудал, танай байнгын хорооных гэх эсвэл дунд нь орхигдчихдөг хүндрэлтэй асуудлуудыг бол дундаа орхигдчихдөг. Манайх биш танайх энэ төргээд одоо ялангуяа хүний эрхийн асуудлууд ингээд орхигдчихдөг, хуулийнх юм шиг одоо тэр нийгмийн бодлогынх юм шиг ингээд орхигдчихдөг, дундаа гээгчдөг. Янз бүрийн хүндрэлтэй асуудал гарахаар аль байнгын хорооны яг энийг хариуцах юм бэ гэнгээ ингээд маргаан үүсдэг. За зарим асуудлууд дээр энэ бол манай байнгын хорооны асуудлаа гэнгээд улаацалтдаг нэг ийм юмнууд байсан. Тэгэхээр энийг юм бол их хурлын удирдлагуудаас энэ дээрээ бол зааг ялгааг нь маш сайн гаргаж энэ давхардлаггүй болгох энэ юм аа бол энэ хуулийн хүрээнд нэлээд сайн орж ирсэн байх гэж найдаж байна. А энэ ёс зүйн байнгын хороон дээр нэг ийм юм байгаад тань дээр юун дээр төслийн танилцуулга дээр төрийн албаны бүх шатны ёс зүйн хороодын асуудлыг эрхлэн ажиллана. Төрийн албаны хуультай төрийн албаны зөвлөл ажиллаж байгаа. Энэ бол засгийн газрын хийх ажил. Энэ бүх байгууллагууд дээр байгаа бүх төрийн болон төрийн өмчийн байгууллагууд дээр байгаа тэр ёс зүйн хороодын ажил бол засгийн газрын ажиллаа. Тэгэхээр энэ засгийн газрын ажлыг энэнд бол ёс зүйн байнгын хороо ингэж татаж оруулж ирж ингэж ажиллана гэдэг юм бол байхгүй. Тэгэхээр энэ бол бид нар бол энэ байнгын хороогоор дамжуулж засгийн газрын үйл ажиллагаанд оролцох гээд байна л гэж ингэж харагдах гээд байна. Тэгэхээр энэ бол үзэл баримтлал төслийн танилцуулга юм байна. А тухайн зал яг байнгын хороо эрхлэх ажлынхаа хүрээнд бол энэ дээр онцгой анхаарч бидний засгийн ажил руу хутгалдараа парламентийн ажлыг л хийгэрэй гэдэг ийм зүйлийг бас загж хэлэх гээд байгаа. Энэ байнгын хороо ахаж ажиллах, байнгын хороонд ажиллах хүмүүст хэлэхэд. Тэгээ эцэст нь энэ их хурлын гишүүд нөгөө янз бүрийн спортын холбоод молбоо төрийн бус байгууллагууд ингэж ахаж ажиллаад байдаг. Энийг бол бас жаахан хомыг зэгцлүүл яадаг юм бэ? Одоо ёс зүйн асуудал яригадаад байна шүү дээ, тийм ээ. Их хурлын гишүүнийхээ ажлыг л сайн хийх хэрэгтэй. Энэ хуралдаа суугаад хууль тогтоох энэ их хурлынхаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцоод явж байгаа нь хамгийн нэг төргүний ажил болохоос биш. Өөрийнхөө ажил мэргэжил сонирхол хоббигоор одоо ингээд спортын холбоод ахалдаг. Тэрүүгээрээ одоо нөгөө холбоонд цаг зарцуулдаг. Энд чинь их хурл дээр эрс идэвхээс ихсүүлийн нэлээ ажлуу саатах гэдэг ийм юм бити гаргаасаа гэж бодож байна. Гишүүд маань өөрснөө санаачлагаараа баг энэ холбоодосоо татгалзаа тэрвээ ахалдаг бол тэгээд тэрийгэ бодлогоороо дэмжиж ингэж явах бүрэн боломж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингэж нэг байр байрандаа байх байх газараа За, Нямагийн их бол гүшүүн асуулт хариулна. Санал байна. Гэхдээ би хариу хүлчээ. Би баатруулах гүшүүний ясантай санал нэг байна. Байнгын хором дээр асуудал хэлцүү ярьчихсан гүшүүдээс яг ийм байсуул гарч ирсэн. Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт болсон. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ төрийн байгууллагуудын ажлын цааг ялгаа, эрх үүрэг хариуцлын цааг ялгааг тодорхой болгож өгсөн. Ингэхдээ Монгол улсын засгийн газрыг тогтвортой байлгах үүднээс ерөнхий сайд засгийн газрын эрхийг нэлээд нэмэгдүүлсэн. Улсын их хурлын гишүүд болоод улсын их хурлын өөрийнх нь бас энэ урд өмнө төрийн ажилд хутгалдаа, засгийн ажил, бусад ажилд хутгалдаад байсан практикийг зогсоох, багасгах агуулгатай юм өөрчлөлт болсон байна. Яг энэ утгаар байнгын хором дээр гишүүд нэлээд ярьсан. За энэ ёс зүйн, ялангуяа ёс зүйн сахлын байнгын хороо одоо холбогдуулж энэ
байнгын хороо төрийн байгуул бусад байгууллагуудын өдөртний үйл ажиллагаанд оролцохгүй. Ажлын давхардаж болохгүй. Засгийн ажилдаа хөтлөлдөж болохгүй. Анх үзэл баримтлал дээр өдөртний чиглүүлэх гэсэн үгтэй орж ирсэн энийг ярьж байгаад бас өөрчлөсөн. Ерөнхийдөө эрх зүйн орчныг нь боловсруулах болох тэр ёс зүйн 600 гаруй ёс зүйн хороод байт юм байлээ тэр байгууллагууд төр. Энэ байгууллагууд дээр ажиллаж байгаа ёс зүйн хороодыг эрх зүйн талаас нь хууль тогтоомж, үйл ажиллагаа явуулах процедурыг нэг нарийн болгож дэмжих. Тэгээ улсын их хурлын зүгээс гаргасан хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих ажлын хүрээнд л үйл ажиллагаа явуулахаас биш тэнд очиод одоо амтгийн дарга хэмжээ аваад захааны ажил хийж байгаа юм шиг, засгийн газрын ажил хийж байгаа юм шиг байдалтай байж болохгүй гэдгийг үгэлсэн гишүүн болгоёр нь ярьсан, протокол тусгагдсан байгаа. Цаашдаа ч өөрөө юу байнгын хорооны ажлын хуваар ажиллах дүрм журмууд гарна. Энэ дээр энэ зүйлүүдэд наривчилж тусгаж өгөх ёстой гэдэгтээ бол гишүүд бол санал нэгтэй байналаа. Зөвлөлт төрийн албаны зөвлөл улсын хурлын арьяа байгуулах тооцогч авдаг. Тэгээд төрийн албаны зөвлөлөөс ирүүлсэн санал хагас жилийн ёс зүйн хороодынхоо тайлбарыг нэгтгээд тэгээд нөгөө 20-с дээш ажилтнтай төрийн бүх байгууллага заавал ёс зүйн зөвлөлтөд байх шаардлага тавьдаг. А тэр зөвлөлүүд нь хараа тус байдал хангахдахгүй байна. Дараа нь томилждаг. Тэгээд янз бүрийн ёс зүйн зөрчлийн гомдол ирээд шаардлага тавихаар дараах зэрэг нөгөө албанд тийм учраас ер нь улсын хурл дээр бас энэ 900 хороонд харьяалуулж өгөх гэсэн хүсэл төрсөн. Тэр нь бол үндсэндээ 900 зөвлөлүүдийнхаа хараа тус байдлыг хангах асуудлыг энэ 900 хороо хариуцах юм байна гэж протоколд төрийн албан зөвлөлд төрийн байгуулалтын байнгын хороонд хэлцэгдэж протокол тэмдэглэгдсэн. За одоо эрхэм гүшүүн Батөмрийн инх 2